Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Цэвэн жав эгчтэй яриа. Оо, би байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Аа, баярлалаа, баярлалаа. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хүргэн Лхагва Цэрэн охин Нямгэрлийн гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаа. Хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, байна, байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай ээждээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ээж сайхан амарсан уу, танд төрсөн өдрийн баярын мэндийг үр хүүхдүүдийн зүгээс хүргэж байгаа юм шүү. Элсэн говийн ширхэгийн тоогоор ээждээ бид дэндүү их хайртай. Эвэлсэн сүүгэн залгийлсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Энгэрийн дагаж сүү урсаж, сүүгэн дагаж хайр урссан ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг сайхан ээжээрээ хүүхдүүд нь бахархаж ийм сайхан ээжтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Таныхаа санааг зовоож, ээжигээ уурлуулж гомдоож байсан бол хүүхдүүдийг бас уучлаарай. Үргэлж биднийхээ төлөө залбиран суудаг сайхан ээждээ эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Та минь үр хүүхдүүд биднийхээ дэргэд үүрд хамт байгаарай. Ээждээ хайртай шүү гээд дуучин Сэржээгийн дуулсан ээждээ орчлон хамгийн гоё хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за. За, хоёулаа хүүхдүүдийн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ээж Цэвэн жавда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ээждээ хязгааргүй хайртай шүү гээд хүргэн лавг цэрэн охин Ямгэрэлийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүддээ хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, за. Хөргөн таран охин Нэмгэрэлдээ маш их хайртай шүү ээж нь баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таны амьдралын норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь биеэ сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг танд хүсэн ерөөе. За. За, та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За, баярлалаа. Танай хамт олонд ч гэсэн баярлалаа. Маш их баярлалаа танд.